Дөрвөлжин хэлбэртэй цахилгаан тогоо нь шинэлэг шийдэл бүхий ус асгаж шүүхэд зориулагдсан таглаатай. Хоёр давхар халуун нэвтрүүлэхгүй хамгаалттай тул гадна тал буюу эх бие нь халахгүй. Маш хурдан хугацаанд халж хоолыг хурдан болгодог гэдгээрээ давуу талтай. Буцалгах хугацаа нь 2 минут 40 секунд. Нэг товчтой байх ба хоёр тал руугаа хүчтлээ ихэсгэж багасгадаг. 1000 ватт хүртэл хүчин чадлаар ажиллана. Хэмжээ 225-ыг харьцах нь 176, харьцах нь 175 мм, 1 кг-ын жинтэй. Багтаамжны хувьд 1.5 литр, үнийн хувьд тус бүр 164 мянган төгрөг. Асар шорхийн салбар дэлгүүрүүдэд.